Монгол улсын их хурлын дарга эрхэм гүшүүдээ. Та бүхэнд Монгол улсын үндсэн хуулийн 2021 оны 5 дугаар сарын 12-ний өдрийн 4-р дүгнэлтийг уншиж сонсгоё. Эрүүгийн эрх хяналт чадвар тухай хуулийн зарим заалт Монгол улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсхэн маргааныг хяналт шийдвэрлэсэн тухай. Монгол улсын үндсэн хуулийн дунд судлалын хуралдааныг үндсэн хуулийн цэцгийн гүшүүд одоо ер даргалж үндсэн хуулийн цэцгийн гүшүүн дээс болон буйн дэлгэр баясгалан Эрдэнэ улгын нарын бүрэлдэхүүнтэй хуралдааны нарийн бичгийн дараагаар баяр жаргалыг оролцуулан үндсэн хуулийн цэцгийн хуралдааны танхим нээлттэй хэв. Үндсэн хуулийн цэцгийн дунд судлалын хуралдаанд мэдээлэл гаргагч иргэн баясгалан нацаг дорж болон Монгол улсын их хурлын итгэмжсэн төлөөлөгч улсын их хурлын гишүүн Мөнхбаатар нар оролцсон. Үндсэн хуулийн цэцгийн дунд судлалын хуралдаанаар эрүүгийн эрх хяналт шийдвэрлэх тухай хуулийн 33-4 зүйлийн 1-3 дахь заалт 34-17 зүйлийн 4-р хэсэг Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2 14-р зүйлийн 1-р хэсгийн тус тус зөрчсөн хэсэг маргааныг хянан хэлэлцүү. Үндслэл 1. Үндсэн хуулийн зэсэд Монгол улсын үндсэн хууль зөрчсөн хэсэг судлаар маргаан үүсэх нь тухайн хууль Монгол улсын үндсэн хуульд нийцэхгүй байгааг шууд илэрхийлэхгүй бөгөөд энэ үндс дээр хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааг төвтөлцүүлэх нь хүчин төгөлдөр хуулийн үйлчлэгийг үүсгэж Монгол улсын үндсэн хууль заасан төрийн үйл ажиллагааны хууль дээд үндсэн зарчимд хашилж байна. 2. Гадаад улсуудын иргэгийн хэрэг хянан шийдвэрлэх хуультамж судалж үзэхэд тухайн иргэгийн хэрэгт хэрэглэх хууль нь үндсэн хуультай зөрчсөн гэж үзвэл шүүхээр дамжуулан үндсэн хуулийн шүүх түүнтэй адилдах байгууллага төсөлт гаргах зохицуулт нийтлэг байх өгөөд иргэгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 33-4 зүйлийн 1-5 дахь заалтад тухайн иргэгийн хэрэгт хэрэглэх хууль нь Монгол улсын үндсэн хууль зөрчиж байгаа эсхийг тогтоолохоор улсын дээд шүүхээс үндсэн хуулийн төсөлт хандсан бол хэргийг төгтгөлзүүлэхээр цаасан олон улсын нийтлэг шигт нийцж байна. 3. Үндсэн хуулийн зэс тухайн эрүүгийн хэрэг орц эсвэл огт хамаарлыг этгээтийн өргөдөл мэдээлэлээр маргаан үсгэн хянаж шийдвэрлэх тохиолдолд хэргийг төдвөлжүүлэхээр байгаа нь хэргийн бусд оролцогчдын хууль ёсны ашиг тохиолыг хөндөж Монгол улсын үндсэн хуулиар баталгаажсан хүн бүр хууль шүүхийн өмнө эрхтгэгч байх боломжийг алдагдуулж тэгш байдлыг хангах зарчмыг хөндсөн байна. 4. Эрүүгийн хэрэг хянаж шийдвэрлэх тухайн хуулийн 33-4 зүйлийн 1-3 дахь заалтад гомдлыг үндсэн хуулийн зэс маргаан үсгэн хянаж шийдвэрлэж байгаа бол гэсэн нь үндсэн хуулийн зэс Монгол улсын үндсэн хууль зөрчсөн тухайн маргааныг иргэдийн өргөдөл мэдээлэл эрх хүй байгууллага гадамжшаалтны хүсэлтийн дагуу хянаж шийдвэрлэх үндсэн хуулийн үйлчлэл баримтлалд гаршилж хууль хоорондын зөрчилтөө үүсгэсэн байгааг тэмдэглэх нь зүйтэй. Монгол улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсэг 66-р зүйлийн 2-р хэсгийн 1-р заалт үндсэн хуулийн зэс маргаан хянаж шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 31-32-р зүйлийг тус тус удирдлага болгон Монгол улсын үндсэн хуулийн нэрийн өмнөөс дүгнэлт гаргах нь 1. Эрүүгийн хэрэг хянаж шийдвэрлэх тухай хуулийн 33-4 зүйлийн 1-3 дахь заалтад тухайн эрүүгийн хэрэгт хэрэглэх хуулийн заалт Монгол улсын үндсэн хууль заасан хүний эрх хэрэгслийг зөрчсөн тарах гомдлыг үндсэн хуулийн зэс маргаан үүсгэн хянаж шийдвэрж байгаа гэж 34-17 зүйлийн 4-р хэсэгт шүүх хэрэглэх хууль нь Монгол улсын үндсэн хуульд нийцсэн эсхийг хянаж шийдвэрлэх маргаан үндсэн хуулийн зэс дүүсэн тохиолдолд хэрэг шийдвэрлэх ажиллагааг төгсгөлзүүлнэ гэж тус тус заасан Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсгийн тэгш байдлыг хангах хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 14-р зүйлийн 1-р хэсгийн Монгол улсад хууль ёсоор оршин суугаа хүн бүр хууль шүүхийн өмнө эрхтгэгч байна гэж заасныг зөрчсөн байна. 2. Нэрүүгийн хэрэг хянаж шийдвэрлэх тухай хуулийн 33-4 зүйлийн 1-3 дахь заалт 34-17 зүйлийн 4-р хэсэг заасныг тус тус үндсэн хуулийн зэст маргаан шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 32-р зүйлийн 4-р хэсэг заасны 2000 заасны дагуу 2021 оны 5-р сарын 12-ний өдрөөс эхлэн төгтгөлзүүлсэг бай. Энэхүү дүгнэлтийг үндсэн хуулийн зэст маргаан шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 34-р зүйлийн 2-р хэсэгт заасны дагуу хүлээн авснаас хойш 15 хоногийн төр хэсэг хариу өрөөлхийг улсын их хурлд уламжилсан бай. Даргалагч одоо ер гишүүд дээс олон буян дэлгэр баясгалан Эрдэнэ болгон анхаарал хандуулсанд баярлалаа.